Ууж идэж согтож чадахгүй юм бол ухаанаа алдтал архийг бүү угаарай. Унган биеийг чин төрүүлж өсгөхдөө ухаан тэж чин архиар угжаагүй нь лавтай. Хэлхийн төдий Магдалины цөөхөн үгэнд хитрхийн их баярлаж биеэн бүтө хичнээн дээгүр нэр цуучин мандавч хідэн нөхдөөсөө холдож бүс халаарай. 10 хэдхэн хоногийн өмнө танилцаад авгаа авлаа гэж ээждээ бүх хэлээрээ. Амьдрал цохиож чадахгүй юм бол айлын охиныг орцонд нь хүргээд буц. Өөдрөг амьдрч яваа найздаа атархаж, улыг нь шагааж хүнд муу хилээд юу хийн? Өөдгүй муу атархуу зангаа сайн болж, өнчин улиас шиг ганцаар үлдэхүй. Өнөөдөр чамайг жаргаж цалгиж явхад үүрдийн чим шиг найз нөхөд олон байвч. Уруудаж, дороодож зовх үед чинь өөрийн чинь ээжэс үнэн ч хань олдохгүй. Ухаан тэж чин архи харуулж агын давтай.